За, залууны байгууллагт ажиллаад хэдэн жил болж байна? 5 жил болж байна. 5 жил болж байна. Оюутан уу? Оюутан. Хэддүгээр курс үү? Одоо энэ жил төгснө. Аа, за. Сайхан залуу байна. Мэдж байгаа. Мэдж байгаа. Бэж юу. За, юу нөхшөө? 5 шахам да. За, энэ саяын 3 салаа дээр тоногсон гэрлээ тавих гэж байна. Аа. Хуучин гэрлийнхээ тусгал нь ер нь бол нэг иймэрхүү тусгалтай. Одоо шинэ тоногсон 3 салаа LED линзээ тавиад тусгалын дараа нь харцгаая да. За, ингээд шинээр тоногсон 3 салаа тоногсон гэрлээ тавьчлаа. За, энэ талд нь хуучин гэрэл нь, хуучин өөрийнх нь гэрэл нь чинь. За, тусгалынх нь ялгааг нь харуулъя. Өөрийнх нь үйлдвэрийн 3 салаа гэрлийн тусгал болон тусгалын хэлбэл нь харагдаж байна. За, энэ харагдсуучлаа. Шинээр тавигдсан тоногсон 3 салаа саяын LED линз нь иймэрхүү ялгатай харагдаж байна. Тусгалын хэлбэлт нь зөв болон мөн эсрэг талаас ирж байгаа автомашиныхаа нэгдийг албуулахгүй тод усанд жолоодох үүсгэх орчих хангалттай сайн нэмж өгдөг байгаа. За, тэгээд LED линз нь давхар хол дээр бас шинждэг учраас холын гэрэл нь давхар сайжирнаа гэсэн үг ингээд. За, гэрлийн тусгал тохиргоо хийгдэж байна. Хоёр гэрлээ хоёуланг нь сольж болчихлоо. Одоо тусгал тохиргоо хийгээл нам болно шүү дээ. За, ингээд 3 салаа гэрэлтэй сая маань гэрэл нь бүрэн тоноглогдоод солигдоод дуусчээ. За, одоо энэ сая автомашин маань Монголдо ганцхан 3 салаа LED линзтэй тоногсон гэрэлтэй сая боллоо. Одоохондоо энэ саяас өөр юм гэрэлтэй ийм тусгалтай сая одоо байхгүй байна шүү. За, баярлалаа, залуу. За, тэгээд та бүхэн маань ийм хүү гэрэлтэй болмоор байвал манайхтай холбогдоорой. Манай утасны дугаар 77 40 47 47 Зэмби автомобиль.